Сайн байцгаана уу, охины ордныхоо? 2025 оны 4-р сард охины ордынхны хувьд ажил мэргэжил, санхүү, хайр дурлал, эрүүл мэндийн талбарт олон боломжууд, сорилтуудыг авчрах сар байх болно. Гариг эрхсийн байрлал таны амьдралын эдгээр хэсэгт тодорхой нөлөө үзүүлж, өөрчлөлт шинэчлэлт бий болгоно. Энэ сард ажил мэргэжлийн талбарт шинэ боломжууд гарч ирнэ. Сарын эхэнд Венера болон Сатурн гариг загасны ордонд огтлолцох бөгөөд энэ нь хамтын ажиллагаа түншлэлд анхаарахыг сануулж байна. Мөн Меркурий гаригийн хөдөлгөөн таны харилцааны ур чадварыг сайжруулахад туслана. Сарын дундуур ажил дээрээ шинэ төсөл эхлүүлэх эсвэл удирдлагын түвшинд ахиц гарах боломжтой. Гэхдээ аливаа шийдвэрийг гаргахдаа нухацтай хандаж, эрсдэлүүдийг сайтар тооцоолох хэрэгтэй. Санхүүгийн хувьд энэ сар тогтвортой байх төлөвтэй. Сарын дундуур санхүүгийн шинэ эх үүсвэрүүдийг судлах, хөрөнгө оруулалт хийх боломжууд гарч ирнэ. Гэхдээ аливаа хөрөнгө оруулалт хийхээсээ өмнө сайтар судалж, мэргэжлийн зөвлөгөө авах нь зүйтэй. Мөн зардлаа хянаж, хэмнэлттэй байхыг зөвлөж байна. Хайр дурлалын талбарт энэ сар сонирхолтой үйл явдлууд өрнөнө. Ганц бие охины ордных нь шинэ хүнтэй танилцах боломжтой. Бөгөөд энэ харилцаа ирээдүйд гүнзгийрэх магадлалтай. Харин хосуудын хувьд харилцаагаа шинэ түвшинд гаргах, хамтдаа аялал хийх зэрэг сайхан боломжууд гарч ирнэ. Харилцаан дээр илүү анхаарал хандуулж, бие биендээ ойлгохыг хичээгээрэй. Эрүүл мэндийн хувьд энэ сард өөртөө анхаарал хандуулах нь чухал. Ялангуяа стрессээс зайлсхийж, сэтгэл зүйн тайван байдлыг хадгалах хэрэгтэй. Тогтмол дасгал хөдөлгөөн хийх, зөв хооллох, хангалттай амрах нь эрүүл мэндийг дэмжинэ. Мөн биеийн дархлаагаа сайжруулахын тулд витамин, эрдэс бодисыг зохистой хэмжээгээр хэрэглэхийг зөвлөж байна. Сарын дундуур бүтэн сарны нөлөөгөөр санхүүгийн шинэ боломжууд гарч ирнэ. Эдгээр гариг эрхсийн нөлөөгөөр таны амьдралын олон талбарт өөрчлөлт, шинэчлэлт гарах тул боломжуудыг ашиглаж сорилтуудыг даван туулахад бэлэн байгаарай. Ажил мэргэжил шинэ төсөл боломжуудыг судлаж, эрсдэлүүдийг тооцоолон шийдвэр гаргахад нухацтай хандаарай. Эдгээр зөвлөгөөг дагаж мөрдвөл 25 оны 4-р сар амжилттай, аз жаргалтай өнгөрүүлэх боломжтой. Контент маань таалагдсан бол лайк, subscribe дараарай. Энэ нь намайг дэмжиж байгаа илэрхийлэл юм аа. Мөн сайхан сэтгэлийн коммент надад урам зориг өгч, илүү их контент бүтээхэд эрч хүчийг өгдөг юм шүү. Баярлалаа та бүгддээ.